За, hi guys. Одоо 10 цаг 50 болж байна. Саран 1 дээр Солонгос явах гээд онгоцны буудлаар ирсэн сууж байна. What? Бид хоёрын онгоц 12:50 ниснэ. Одоо 2 цаг хүлээх ёстой. 2 цаг одоо юу хийнэ? Харин Пункт. Тэгээд ямар ч гоё сууж байна. Тэгээ очиод бас гоё гоё зүйл хийнэ. Ард харуулнаа. Харуулнаа. За, бид хоёр ирлээ. 6 болж шинжэнгөө. Харин аймар хэцүү байна. Тэгээ одоо бид нар энэ чагаа шууд Сөүл рүү орно. Яа, 2 цаг өмнө. 2 цаг орно. Дахиад. Унтъя. Харин дандаа унтъя. Аа, за, ингэ Солонгост ирлээ. Бид хоёрыг хаа нагааг тагаач. Бид хоёрыг хаа нагааг таагаарай. Жан жан. Ээжээ. Тэр одоо кафед ороод ирсэн байна. Түрүүн бүр аймар хүнтэй баахан очирлж орж ирлээ. Тэгээд чи нэг харуулсан сарна. Одоо бид нарт нэг бид хоёрт ингээд ийм өгсөн заяа. Энэ дотор ингээд бах юмнуудтай тэгээд нөгөө нэг энэгаар нөгөө нэг тэгэхээр шившлэг мэршлэг бичнэ мичнэ л гэдээсэн. Тэгээд одоо тэгээ одоо бичье да. <laughs> Тэгээ энэ болохоор 20 мянган вон гэдэг юм байна. Тэгэнгүүтээ энийг аваад л ер нь очих юм байна. Тийм. Аа, тэгээд тэр 20 мянган вон дотроо энээс гадна уух юмаа авчт юм байна. Окей. Тэгээд сарааны дээр сая нэг харсан чинь нэг хоёр ийм дугтуйтай. Тэгээд тэрэн дээр ингээд шившлэгээ ингээд бичингүүтээ хуучин номныхаа завсар хадгална гинэ. Тэгээд нэг 17 хоногийн дараа тэргээ эргүүлж нээнгүүт шидэн биелэн мийлэн ч гинүү. <laughs> За, тэгээд стикертэй луу маань стикертэй л юм шиг байна. Сарана харуулсан чинь. За, тэвтэр юу авсан бэ гэхээр харуулах уу? Аха. За, Ана бол butter bear авсан. гэж арай гоё харагдах. За, гоё гац тий. За, энэ болохоор нөгөө цэцгээтэй шар архи байдаг штэ. Тийм. Тэгээ no alcohol шүү заяа. Алкоголгүй. Ана алкогол уудаггүй. Тэгээд миний авсан юм нь бол энэ шоколадтай юм смути шиг юм байна. Тэгээ ингээд аймар гоё ингээд үгүй нутаагаар болохгүй юу тэгээ гоё харагч. За, та нарыг тавих өөр газар олдсонгүй одоо энд л тавья. <laughs> Нэр битээр одоо хаана байгаа гэхлээр энэ кафены 3 давхар буюу яг Harry Potter номоор буюу киноор ярих юм бол цоорхой тоогоо гэ бар байдаг штэ. Тэр баранд сууж байна. Окей. За, тэгээд харцсан юм чинь амсч чадахгүй. За, та эхлээд амс. За. Нэг сонин. Энэ ялцгаан юм байна. Аа. <laughs> Аа яг Oh my gosh, ямар гоё юм бэ? Энэ арай нэг pear шиг юу идэв штэ. Нөгөө нэг хөөсрөө. Тийм. Байж дахиад амсаа. Дахиад амсъя гинэ. Аа, ямар гоё юм бэ. Энэ дээрээ ингээд чихэрлэг юм юутай заяа. Аа. Масл шиг юм юу гэдэг юм бэ энийг чи одоо хөөсөн цөртэй ч шиг. Тэгэнгүүтээ доороо хүйтэн юмтай. Тэгээ ингээд соронгуут тэр дээр байгаа маслтай нь ингээд доор байгаа нөгөө нэг шингэн нь холилдоод аймар гоё. Одоо чи oh my gosh. Одоо би амсуулж үзье. Oh my gosh. Хүү одоо болно. Одоо миний Oh my gosh. Mine looks like this. I It has a little hat. Одоо минийх дээр ингээд мэдэхгүй нэг үрмэл тавьсан заяа. Тэгээ дээр нь ингээд хөөрхөн жижиг малгайтай. Одоо ингээд Юу тавьсан? Ингээд like үрмэл. Өрмөг. Үрмэл. Мм. За. Мм. Гоё. Аха. Шоколад шиг амтагдчих.. Tastes like chocolate smoothie. Do you wanna taste it? Mhm. Аныхыг амсъя. За сонс. За сонс. За л. Мм. Very good. Oh my days. Хүшээ. It's like heaven. Okay. Боллоо. За мийнхыг амс. Okay. Юу вэ одоо? За за тийм байгаа зү. Үүрмэг тэгээд малгайтай. Одоо юу? Үүрмэг идэж болох юм уу? Болно. Яаж идэх ингэж вэ? Малгайнаас идэж болох юм уу? Болно. Яг Өө болохгүй шүү. Яагаад? Хөөе надад тоглоом. Тийм биш. Тоглоом. Яа, чи миний гүүрцэн дээр юу асаа яаж вэ? Үгүй энэ энэ хэсэг л шүү дээ. Тийм би одоо соруулгүй яах вэ? Guys соруул. Миний курсын дээр наад жоохон шоколад асгаа хийсэн амар муухай. It's okay. It's okay. Үгүй миний малгай хайлаа. Ийд идэж болдог юм шүү. Малгай юу? За яриа. Хайлаад шүү дээ. Алаа асаад байсан. Тоглоом гэсэн яасан чи? Алаа аа. Чи өөрөө та Оо би танаар амсуулна. Тоглоом байлаа. Та удаан гэдэг юм. Та амссан. Аа. Аа. Тоглоом биш ээ. Энэ миний гаранд айлаад. Тийм. Аа чи бичээ штэ. Би амссан штэ. Жоохон би жоохон тэнэг үү. Үгүй гоё мэн. Гоё. Мм. Мм. Би хоолгүй яах вэ? Яг тэр таны хацч. Би соруулгүй яах вэ guys? Зүгээр үү. Соруулгүй. Наа чи нэр үүрмэг. Энэ үүрмэг. Очиж соруул авчхаа. Яа тэр. Яаж явах гээд байгаа юм бэ соруулгүй? Аа, боломжгүй мэн. Боломжгүй явж уу. Үгүй явж уу. Явж. Тэр цаархаа тогооныхаа бариванаас соруулаа ав. Мм. Наадхандаа зүгээр л хүр илээлээ. Сайхан илээ. Одоо миний амьдралыг ярьж өгөх юм уу? Аха. Профессор Трелони шиг санагдаж байна. Нөө тэр профессор. Yeah. Одоо бариалаа хөөе сайн барь. Okay. Таныг serious авахгүй юм. Намайг serious ав. <gasps> Ээжи. Яагаад вэ? Энэ Харигийн хамгийн дургүй хичээл шин. <laughs> Магадгүй миний хамгийн дургүй хичээл гэж болох юм уу? Юу гэнэ? Чи өмнөх хүн шиг биш байна. Чи яг юу лээ? Ой санжаа мартсан юм шиг байна. хаа. Би ерөөсөө ой санжаа нууц байлгаараа гэнэ. Энэ зүгээр энгийн кафе биш ээ гэнэ. Кафе. Чи хүн биш гэнэ. Өө за. Өө за. Хүн биш болгооч. Йой, йой, манай эгч унлаа. Хоёлаа ихтэй ярьж болохгүй юм шиг байна гэнэ. Зайл хүн ирж байна. Өө, лав за. Өө за. Хөөж байгаа юм намайг. Ана хоёулыг нь хөөчихлөө. Орох гээд үзье. Андаа хаалгаа ээж чи ирлээ ш та хурдлаач юу. Энэ дотор юу байгаа юм болоо? Яа. Хүй. Юу вэ? Хүй андаа. Андаа гайгүй юу? Хүй. Oh shit. Юу вэ? Нэрээ. Энэ длуугаас өөр юм гарч байна. Окей. За. За бид хоёр үзээд дуусчлаа. Гоё юм нөө те. Гоё байсан. Гоё болч. Тэгээ би ийм авлаа. Энэ Анэ харигийн саваа авсан. 14,500 вон гэсэн. Тэгээ бид хоёр хамаг мөнгө бараг шавхаад авсан. Харин би бараг зоос мос гаргаж мас заллаа шүү. <laughs> Яа, за ийм байлаа. Тэгээ одоо харъя даа. За.